Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? За манай хашийнхаа хөг хараарай. Өнөөдөр манай асуухаа жудогийн компетишн те. Энэ харалтай яг л нэг тамирчин золоо. Аа наа наа наа. Бүгэн сэтгэл зүйн бэлтгэлтэй. Одоо баг 9 цаг болж байна өглөө. 8:50 болж байна. За ажиг хурдлаар ажи. Эсвэл шин. Аа нодлон яг энэ газар компетишнд орж исэн. Тэгээ манай Эдэн нь хүрэл медаль авч исэн газар. Оо тийм биш. Ямар гоё. Энэ хай скул. Үнэхээр гоё. Энэ хай скулыг хараа манайха. Одоо 6 тенсний юм том талбай байна. Цаана бүр амар том. Манай хоёрын сургуулийн нөгөө плейграундыг баг 6-7 нэгэлсэн шүү том. Гоё. Гадаа тоглох талбай байна. За Ашиха хүүд амжилт. Ээж шахан жаргал амжилт. Delegation. You can just gather around mat one. Mat one is right here. And so everybody can just sit down and gather around mat one. In the blue, Josh. Into the blue area. And you guys are going to be part of the fan club. Хоёр сая жуда болох газара үлдээчээд одоо удахгүй церемони эхлэх бах. Тэгээд хуучин байрныхаа гадаа ирсэн байна манайхан харж байна уу? За яагаад ирсэн бэхээр манай хөрш Лизагийн хүүг манай Эвни best friend нь тэгээд эдний ойрхон болж байгаа болохоор манай хасан өөрийнхөө оролцож байгаа жуда competition найзгаа ирсэн байгаа. Тэгээд Лиза манай ажилтаа болохоор би хүүг нь авахар ирсэн байна. Хуучин гэрийнхэн гадаа ирсэн чинь гоё юм. Энэ таван хоног манай 2 жил орчим 2 жил амьдэрсэн шүү. За ингээд Bruda хүүгээ аваад competition руугаа явна да. Okay, Bruda is here. Say hi. Hi. Okay, let's go to Evan's judo. I won my first match. I just need to win this one so I can get gold. Энэ барилдаа алтын төлөх барилдаа манай хасуухан хүнд чинтэй болохоор ер нь өөрийнхөө үеийн хүүхдүүдтэй барилдаж үзээгүй дандаа өөрөөсөө 2-оос 3 насаар ах ихч хүүхдүүдтэй барилддаг. А өнөөдрийн энэ тэмцээнд хасуу 9-оос 10 настай хүүхдийн амжилт барилдж байгаа. А миний өвчүүг нь өөрөө 7-ох настай юм байгаа шүү дээ. Хүүдээ маш их хайртай шүүж ихөө. Did you like it, man?
now? Clara? Why? Oh, second place boy Evan too. Очир багш дээр очиж хамгийн анхныхан багш дээр очиж за таарын зүгийг авах нь багштайгаа зүгээ авах хэрэгтэй юм уу за Evan what минийг happy байна уу хэ а миний өнөөдөр алтан медаль ийзэн боллоо анх чуудад хайртай болсон юм очир багштайгаас таарлаа за өнөөдөр нийтдээ 310 хэдэн хүүхэд энэ competition-д оролцсон гэж байна А нэм очиртойгоо таарлаа. Нэм очир маань өөрийн гэсэн дэвжээ байгуулж байгаа юм байна шүү. Манайхаа манай Сиэтлд амьдардаг жуудагор хүүхдүүд ихчлэн сонирхолтой хүмүүсүүд байл. Нэм очиртой холбоо аваараа Бэлүүд байрлалтай. А Америк хамгийн анхны Монгол жууда дэвжээтэй багш болж байна. Нэм очир хамаагүй амжилт хүсье. Хоёроор маш их бахархдаг шүү. Бид дөрөв А манай Эдни Невин 2-ын түрүү жил сурсан Бенси Хилл сургуульд ирж байна. Манай хоёр хуучин сургууль дээр ирээд бөө баяр. Хүүхдүүд маань хөөрхөн ингээд сургуулийн хойдлын талаар тоглоод сая жуудо тэмцээн болсон газраас хоолны газар хүрэх замд манай хоёр хүүгийн хуучин сурж исэн сургууль нь замд байдаг болохоор гурван хүүтэйгээ сургуулийн гадаа зогслоо. Маш их гоё байлаа хуучинд орсон сэргээд. Ва манай хасуугаа зүгээр машиндаа орж ирээд цомоо зүгээр арчаа зүлгээд улам шайны болгоно гинэ. Ямар хөргө юм дэж их. Окей, now where are we going? Cheesecake Factory. Yeah! За бид Don't eat too much or else it's not good. Бид гурав найцаагаа аваад хүүхийн цомыг тэмдэглэх гэж байна. За Gyro Maker гэдэг бид хоёрын эхэлжсэн бизнес. Зак бид дөрөв замдаа явж байгаа. Бид дөрөв Cheesecake Factory ирж байна. Гадаа ямар гоё ана үзэсгэлэнтэй. Манай яг одоо Сиэтлтэй хамгийн ойрхон байдаг хамгийн том мол, South Center Mall. Аа дотроо гоё кино театртаа. Дээр үед хэдэн жилийн өмнө Монгол кино Нинжин сэтгэл лөө. Үзэх үеч чинь тоглож исэн гоё кино энд гарч исэн. За, орой явж. Ям ям. Ой шин талх орж ирж байна. Thank you so much. За, эдний юу байгаа те? Эдний чиз пицца. Evan. Oh my god. French fries, chicken, strips. Oh my god, look at this. I never knew it would be so massive. Do you want to eat it? Amber one. Oh, I'm still eating it. Look at this. Hugo, how's it going? Ойго ямцтай чизкейк бүтэн үү? So yummy. Bye, see you next time. Гадаа сайхан дуулаад зөндөө олон мотоциклтай залуучууд таарлцсан. Бараг 100-аад хүүхдүүд байсан баха. Дандаа залуучууд байсан. Бид гурвуусаа хурдны зам дээр явжсэн чи хараа. Нэг эвгүй так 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 гэж дуурайдсан чинь артлын дугуй маань хагарсан. Тэгээд амар ойрхон азтай арай. Яг нэг эксити хайжууд хагараад Эксидэс гараад ирсэн чи энэ дугуй цэрийн газар байна.
Манай ойч их сонирхолтой ах шивнэ. Анх удаа ингэж машин цэсвэрийн газар бүр дотор нь орж ирээ загсна. За ингээд дорн гоё шин дугуй хийгээд чи $180 байдаг. Чи ингээ emergency ингээд дугуйчин хагарсан юм чинь $120 хийгээд гээд амар адтай бид гоо яг хурдны замын хажууд. Ий гоё. Цэвэрхэн shop байна. А такомод. Бид хэд хоол идчээд байжгаад гана агчтайгаа уулзаад тэ гана агч нь манай хоёрыг дуртай 85-аас ийм гоё гоё бекери авчирч өгөөд явсан. Баярлалаа гана агчтай. Маш гоё. Үнэртчих шүү. Ям ям энэ хараа манайхаа ийм том лир. Миний алган дээр хараа ийм том харагдчихэ. Энэ одоо ямар сортын лир вэ? Ийм том лир биш. Маш гоё амттай ах та. Орой сайхан ширэг идэхэр дөрүүлээ хуваагаад иднэ. Let's taste this.